Шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газраас нэг хувьцаат компаниг өнгөрсөн 2012 оны 11-р сарын 6-нд шатхууны хомсдлыг зохиомлоор бий болгож зөвхөн карттаа иргэдэд шатхуун худалдаачсан хэрэгт буруутхан 4.9 тэрбум шийдвэр ногдуулсан байгаа. Энэ шийдвэрийг нэг хувьцаат компанийн эсэргүүцэн шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газрыг шүүхэд өгөөд байсан юм а. Шатхууны хомсдлыг зохиомлоор үүсгэсэн үүсгээгүй гэхин маргаан жил шахмын хугацаанд үргэлжсэний эцэст өчгтөр улсын дээд шүүхийн хяналтын шатны шүүх хуралдаанаар энэ хэрэг шийдвэрлээ. Улсын дээд шүүхээс захиргааны давцаалтах шатны шүүхийн шийдвэрийг хивээр үлдээсэн буюу шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газрын улсын байцаагчдын торгуулийг хивээр үлдээж харин 4.9 тэрбумын шийдвэрийг төр төгөлзүүлэх шийдвэр гаргасан юм а. Ийхүү 3 шатны шүүхээс нэг хувьцаат компани оногдуулсан 4.9 тэрбумын торгуулийг төр төгөлзүүлсэн байхад шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газраас 4.9 тэрбум дөрөвийг төлөх ёстой гэсэн мэдээлэл хийлээ. Шүүхийн эцсийн шийдвэр бол улсын байцаагч нарын албан шаардлага, хяналт шалгалтын дүгнэлт, торгууль ногдуулсан шийдвэр зэргийг хивээр үлдээж нэхэмжлэгч нэг компани нэхэмжлэлийг бүхэлд нь хэрэгсэхгүй болгосон шийдвэр юм. Энэ бол шүүхийн эцсийн шийдвэр байгаа. Ингээд нэг компани ногдуулсан 4.9 тэрбум төгрөгийг бол улсын төвшөнд оруулах нь оруулах ажлыг хийх болно шудраг хүсэлтийн хэрэглэгчийн төлөө газраас. Шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газраас нэг хувьцаат компаниг 4.9 тэрбумын торгуулаа яаралтай дурж улсын орлого болох шаардлагатай гэж үзэж байгаа юм. Харин энэхүү мэдээллийг бодтой хэсгийг бид захиргааны иргэн давцаалтах шатны шүүхээс тодрууллаа. АИ-92 бензин дизелийн түлшний өмнөх жилийн борлуулалтын орлогоос нь торгуул ногдуулахаар тооцсон байхад бүх нэг компаний борлуулалтын орлогоос тооцсон байна гэсэн үндслээр энийг цаашаа тодруулах хэрэгтэй гэж үзсэн байна. Тэгэхээр улс шудраг хүсэлтээр хэрэглэгчийн төлөө газраас улсын байцаагч нар дахин нэг компани шатхууны борлуулалттай холбогдуулаад шинэ акт гаргах, дахин судал шинэ акт гаргах шаардлагатай болж байна гэсэн. Яг энэ хэрэг дээр оролцсон гих захиргааны иргэн давцаалтах шатны шүүхийн шүүгчийн туслахын мэдээлснээр нэг хувьцаат компани 4.9 тэрбумын төгрөг төлөхгүй юм байна. Харин шудраг хүсэлтээр эрхлэгчийн төлөө газрын улсын байцаагчид энэ хэрэг дээр дахин торгуулийн акт гаргах шаардлагатай болж байгаа юм. Өөрөөр хэлбэл нэг хувьцаат компанийн нийт орлогоос торгуул ногдуулах ш зөвхөн АИ-92 болон дизель түлшний орлогоос шийдвэр тогтоох болж байгаа юм.